Улсын үндэсний төвөөс сургалт бэлтгэгдсэн байдлыг үнэлэх судалгааг ирэх сарын 15-ны өдрөөс 1 сарын хугацаанд явуулах гэж байна. За манай улсад анх удаа энэ төрлийн судалгааг хийх юм. За судалгаагаар сургуулийн өмнөх боловсролын сургалтын чанарыг үнэлэн 1-р ангид элсэгчдийн хөгжүүлэхэд цаашид юунд анхаарахыг тодорхойлох юм аа. Сургуулийн өмнөх боловсролын байгууллага буюу цэцэрлэгт сургалтын хөтөлбөр ямар байдлаар хэрэгжиж байгааг энэ судалгаагаар тогтоох юм аа. Өөрөөр хэлбэл ерөнхий боловсролын сургуулийн 1-р ангид элсэн суралцж байгаа хүүхдүүдийн мэдсэн сурсан байвал цохих чадвар хандлагыг тодорхойлсон баримжаатай болно гэж тооцоолжээ. Инснээр 1-р ангид элсэн орсон тухайн сурагчид анги даасан багш нь ямар байдлаар хандах, хөгжүүлэх, ямар хичээл дээр нь төлхөө анхаарах зэргийг тодорхойлох юм аа. 1-р ангийн анги даасан багш нь тухайн ангийнхаа одоо 30 хүүхдтэй бол 30 хүүхдтэй нэг бүрчлэнтэй нь тулж харьцаж тусаа ингээд үндэгний арга зүгээр авах судалгааны зохион байгуулалттай байна. Хүүхд өөрөө багш одоо дөрж уу дөрчтэй цэцгтэй ингээд тодорхой хэмжээний хугацаа гаргаж 30-аас 40 минут гэдэг юм уу 60 минутын хугацаанд хүүхд бүртээ ингээд тулж харьцах учраас энэ хүүхд мань ерөөдөө сургуулийн өмнөх боловсрол дээр юу ямар мэдлэг чадвар эзэмшиж орж ирсэн байна уу, хандлага төлөвшн нь ямар байна уу, гэрийнх нь өмүүжлэн ямар байна уу, за эсвэл тэр цэцэрлэгт хамардаггүй хүүхд байсан ч гэсэн ер нь гэр орных нь өмүүжлэн ямар байна уу, өөрийнх нь үндсэн суур мэдлэг чадвар нь ямар байна уу гэдгийг нэг бүрчлэнгээр ингээд тогтоогож аваад тэрийг нь бид нар бүр тусгай үндэсний хэмжээнд зохицуулагдсан програм хангамжаар ингээд дамжуулаад хөгжүүлээд өгч байгаа учраас тэр багш маань өөрөө дараагийнхаа аяг сургалт хүмүүжлэхээ үйл ажиллагаа зохион байгуулалт явуухад үндсэн гол баримжаа чиглэлээ зөв тодорхойлоод ахнаасаа явуучих боломж нь бүрдний гэж харж байна. Сургууль бэлтгэгдсэн байдлыг үнэлэх судалгаанд төврийн аргаар ерхий боловсролын 352 сургуулийн 24,000 сурагчийг эхний ээлжинд хамруулахар болжээ. Энэ нь 1-р ангид элсэн орагчдын 30% юм аа. Хамгийн гол асуудал бол энэ жил одоо сургуулийн өмнөх боловсрол цэцэрлэгийн 5 настай хүүхдүүдэд цэцэрлэг 100% хамруулах. Энэ бол хамгийн том зорилт. Зорилт биш, хамгийн том ажил. Одоо ажил хэрэг болгочих шүү дээ бидний сан сарын нэгдэс. За тэгээд одоо танаа энэ хийж байгаа сургууль бэлтгэсэн байдлын үнэлгээ бол Монгол улсад анх удаа тийм ээ 1-р ангид орж байгаа хүүхэд сөбийнхаа 5 насн дээр яг авах чадваруудаа мэдлгүүдээ авч чадсан байна уу, тэр төвшөнд хүрсэн байна уу, хүрээгүй байна уу гэдгийг бид нар үзэх, үнэлэх тийм ээ төлөвлөх ийм том одоо боломж гарч байгаа юм жил гэж бид нар харж байна. За түүнээс гадна эцэг их асран хамгаалагчтай хамтран ажиллах, ахиз амжилтыг бодиттой тайлбарлах боломж үрдэн гэж үзэж байна. Мөн цахимаар орсон хичээл үр дүнтэй байсан үгүй юу гэдгийг үнэлгээний судалгаагаар тогтоох боломж үрдэн гэж харж байгаа юм аа. За шинжлэх